Сайн байцгаана уу үзэгчид ээ. Монгол улсад хүнсний үйлдвэрийн салбар үүсэн байгуулагдсаны 90 жилийн ой тохиож байгаа билээ. За, энэ хүрээнд бид хүнсийг хэрхэн үйлдвэрлэдэг вэ нэвтрүүлгийг та бүхэндээ цувралаар хүргэж байгаа. Ингээд бид 1996 оноос хойш айл бүрийн хүн бүрийн аз жаргалтай мөчүүдийг хуваалцаж ирсэн Батбайгаль компанийн нэрийн бүтээгдэхүүн Батбайгаль нэрийн бялуу хэрхэн бүтдэг талаар та бүхэндээ энэ удаад хүргэх гэж байна. Ингээд үйлдвэр рүү орцгооё. За, сайн байна уу? Өдрийн мэнд. Сайн байна уу? За, би хүнс хэрхэн үйлдвэрлэдэг вэ? Нэвтрүүлгийн хүрээнд одоо өнөөдөр танай үйл ажиллагаатай танилцахаар явж байгаа сэтгүүлч Батхолбоо гэдэг хүн байна. Тэгэхээр Батбайгаль компани хэдэн оноос үйл ажиллагаа явуулж байна? За, энэ тухай бас товч танилцуулбал. Манай байгууллага нь болохоор 1996 оноос хойш 20 жилийн турш ингээд торт, нарийн боов гэсэн нэрийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд явагдаж байгаа. А тэгээ манай байгууллага нийтдээ 120 гаруй төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. Тэгээ өнөөдөр ямар нэрийн бүтээгдэхүүнээ манай үзэгч нарт танилцуулах гэж байна? А захиалгын торт буюу бялууныхаа төрлийн хэрхэн бүтдэг талаар та нартай танилцуулахаар шийдсэн. За, ингээд тэгвэл танай үйл ажиллагаатай танилцъя, тийм ээ. За, тэгээ. Ер нь бол стандартын дагуу шинжилгээний бичлэгтэй түүхий эдийг бид нар хүлээж аваад тэр түүхий эдээ бид нар үйлдвэртээ оруулж ирээд өөрсдийн лабораторидоо давхар шинжилээд шинжилгээнд оруулсан түүхий эдийг үйлдвэр рүү оруулаад үйлдвэр дотор кексээ хийнэ гэсэн үг. Кекс нь болохоор үйлдвэр дотроос шарагдаад гарч ирнэ гэсэн үг шүү дээ. Тэгээ шарагдаж гарч ирсэн кексээ сироплогдоод чиглэнэ. Сироплогдоод чиглэгдээд орж ирсний дараа энэ ч ингээд тортыг бүрж эхэлнэ гэсэн үг. Кексээ ингээд кремээр бүрчлээ. Энэ дээр одоо тухайн хэрэглэгчийн яг нэг хүссэн чимэглэлийг ингээд чимэглээд тэгээд бараг бүтээгдэхүүн бэлэн болно гэсэн үг. За, тэгээд одоо энэ крем гэж яриад байгаа шүү дээ. Энэ одоо шоколад байна, сүүн кремүүд байна. Эд нар маань хаанаас ирдэг, ямар бүтээгдэхүүн байх вэ? Аа, манайх болохоор энэ нь болохоор яг стандарттай ингээд хүнсэд хэрэглэхийг ингээд яасан зөвшөөрсөн бичигтэйгээ шинжилгээнийхээ бичигтэйгээ ирдэг импортоор орж ирдэг бүтээгдэхүүнээр хэрэглэдэг. За, одоо жишээ нь энд ийм бенз машины тоглоом энд байж байна. Тэгээ энэ ямар учиртай вэ? Энэ болохоор одоо сүүлийн үеийн чимэглэл дээр манайх болохоор ийм битүүмчлэгдсэн ийм ариутгал хийгдээд ирсэн ийм тоглоомнуудыг бялуун дээр чимэглэл маягаар тавьж байгаа гэсэн. А одоо нэг сүүл орчин үед одоо техник технологи хөгжсөн болохоор бид нар энийг ингээд шоколадаар хэвлээд хийх шаардлагагүйгээр ингээд хэрэглэгч ч гэсэн тэрийг өөр зорилтоор ашиглах боломжтой болгож гаргаж байгаа гэсэн үг байхгүй юу? Одоо яг ямар үйл явцыг хийж байна? Одоо энэ дээр болохоор яг бялуундаа нөгөө бүрмэл хийсэн бялуундаа одоо хүрээ тавиад дээрээс нь чимэглэл болгоод нэмэлт хүрээнүүдийг одоо байршуулж чимэглэж эхэлж байна гэсэн. Асар одоо гарын тийм нарийн хөдөлгөөн мэдрэмж шаардсан юм мэдрэмж шаардсан ажил байна тий. Хэмжээ алдахгүй яг л ингээл ийм бүгд жигд гаргаад байна шүү дээ тий. Ер нь бол мэдрэмж нэлээд шаардна. А тэгээ манай энэ чимэглэгч нар болохоор өөрсдөө бас одоо мэргэжлийн зураач, тэгээ өөрсдөө барималчин тиймэрхүү давхар мэргэжил эзэмшсэн хүмүүс бас байдаг гэсэн үг байхгүй юу? Ерөнхийдөө бол уран бүтээлч талдаа бас хүмүүс байдаг юм байна шүү. Тийм, ер нь бол уран бүтээлч. Тэгэхээр одоо ингээд тоглоомоо байршуулсны дараа энэ дээр бид нар одоо үг бичээд одоо хэрэглэгчийн хүсэж байгаа үг, шүлэг юу ч яаж болно тэр үгнүүдийг бичиж гаргадаг гэсэн үг. Одоо энэ маань болохоор одоо ингээд сүүн кремтэй дундаа жимсний хавчуургатай элит төрлийн бялуу болж байгаа гэсэн үг. Тэгээ асар богино хугацаанд бялуу урлаач маань энэ гоё бүтээгдэхүүнийг бэлэн болголоо. За, одоо бид яг энэ хэрэглэгчдэд үйлчилдэг хэсэг дээр ирсэн байна тий. Энэ болохоор яг манай үйлдвэрээс гарсан бүтээгдэхүүн доошоогоо худалдаанд гарч байгаа хэсэг гэсэн үг. За, энэ болохоор манай үйлдвэрээс гарч байгаа бүтээгдэхүүнүүд байгаа. А нарийнаас гэхэд одоо мүүсэн торт, аарцан торт, тарган торт гэх маш олон төрлийн бүтээгдэхүүн гардаг. А үйлдвэрээсээ болохоор жимсний хавчуургатай, сүүн кремтэй, цэцгийн кремтэй гээд төрлүүдийн бялуу гардаг байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор party collection гээд манайхаас ийм нэрийн бүтээгдэхүүнийг бас гаргадаг аа гэсэн үг. Нийтдээ бол манайх чинь нарийн боовныхоо үйлдвэрээс болохоор 60-аас 70 гаруй төрлийн бүтээгдэхүүн. А тэгээд бялуун дээр болохоор мөн 50-аас нэг 70-ын орчим бүтээгдэхүүн гардаг гэсэн үг. За, их баярлалаа. Тэгээд танай үйлдвэрлэлийн үйл явцтай танилцахад таатай байлаа. Өнөөдөр манайд ирээд ингээд үйлдвэрийн маань жижигхэн ч гэсэн хэсэгтээ танилцсан та нартай баярлалаа. Бүтээгдэхүүнийхээ дээжийг та нартай өгч байна. Өө, за гялалаа. Амт бол аз жаргал гэсэн ийм уриатай юм байна.